км замын ажил хийхээр төлөвлөгдсөн бол хөдөө орон нутгийн 140 гаруй км авто замд засвар шинжилгээ хийх оролжээ. Жил бүр энэ мэтчлэн авто замын салбарт бүтээн байгуулалт их хийгддэг боловч жил хүрэхгүй хугацаанд барьсан зам нь буцаад эвдэрч байгаа жишээ олон байна. Тэгвэл төсөвтөө тааруулж нэгэн зам тавьдаг учраас амархан эвдэрдэг гэдгийг мэрэгжилтнүүд хэлж байна. Тодорхойлбол 1 км замын өртгөн 530 сая байдаг ба энэ мөнгөөр чанартай зам барих боломжгүй гинэ. Энэ жил нийслэл хот 91.4 тэрбум төгрөгийг автозам зарцуулахар болжээ. Энэ мөнгөөр 41 км шин зам барьж 50 гаруй км зам засвар шинжилгээ хийх юм байна. За харин хөдөө орон нутагт онд амцсан ажил хийгдэн шинээр замын ажил эхлэхгүй гинэ. Мэдээж хэрэг энэ жил бас нэг 4-5 жилийн зам дээр нийтээр 140 км зам дээр их зур шинжтэй ажил хийхээр төлөвлөсөн. Тэгээд улсын төсөв суулгасан бодлоо сөрөнгө асуу шийдэгдээгүй. Энэ жилийн үед бол бид нар ямар ч дархан чиглэлийн замын эсрэг дуусна. 100 модын чиглэлийн ажлаа дуусгахаар төлөвлөж байна. Хэрвээ хөрөнгө оруулалтын асуудал шийдэгдэх юм бол ойрын хугацаанд Өндөрхам Улаанбаатар Өндөрхам чиглэлийн зам асуудал байна. Мөн энэ Улаанбаатар 12 чиглэлийн асуудал, мөн дархан чиглэлийн замын асуудал хийх шаардлагатай ажлууд бас байгаа. Манай улсын хувьд баригдсан зам нь чанар муутай байна гэсэн асуудал үргэлж яригддаг. Жишээ нь Япончуудын 10 гаруй жилийн өмнө барьсан нарны зам одоо хүртэл хэмжээний эвдрэл үүсээгүй байхад монголчуудын барьсан зам нэг жилийн хугацаач хүрэлгүй эвдэрдэг. Тэгвэл анханасаа төсвөнд баг төсвөлөгддөг учраас нэмгэн зам барьж тэр нь хурдан эвдэрдэг гэдгийг хэлэх хүмүүс ч байна. Тодорхойлбол өнөөдрийн өртгөөр 1 км зам 530 сая төгрөг зарцуулдаг бол энэ мөнгийг 2 дахин нэмж байж чанартай зам барих боломжтой гэсэн судалгааг зам тэмэр ямнаас гаргасан байдаг. Маань ч 5 см хийчихэд тэр чинь бол одоо зүгээр л барилга ирдсэн компани гэхэд 20 см бетон сутга дээр нахад ийм чулуугаар ялсан 5-10 см-ийн чулууд ер нь хөрж хийж шин. Зөвхөн дэн дээр ачаал ирэхгүй шүү дээ. Тэгэхэд хийж яхад энэ замыг бол стандартанд тааруулж хийх хэрэгтэй бас. А зураг төсөнд бол бас өөрчлөлт орж ирэх хэрэгтэй. Тийм даац. Энэ хүн даацсан машинууд ч нь 5 см дээр баргалж дээр нэг ширүүхэн хаадлаад хурдтай хөдөлгөлт эргүүлнэ шүү дээ. Ер нь бол Монгол улсын хувьд бол 1960-ад онд олон тооны гүүрэн байгууламжууд болон гүүрүүд баригдсан байдаг. Тэр гүүрүүд маань одоо он жилийн хугацаанд одоо ингээ илэгдээд эвдрэл үүсээд явж байгаа учраас одоо үн гүүрүүдийгээ цаашдаа бид нар шинээр барих уу тий? Яаж засварж ашиглах уу? Яаж хүчлэх үү гэсэн талаар тийм судалгаа явуулаад манай төсөл маань тэрийгээ цаашаа одоо зам тээврийн яам Улаанбаатар нийслэлийн хацамын газарт одоо сургалт явуулж байгаа. Бидтрийн зүгээс одоо санал болох юм юу вэ гэхээр одоо замыг барихдаа тий? Эхлээд зардал нь одоо шин ихний одоо барих зардал. Тэр нь одоо хэр хэмжээтэй байх юм бай тэ. А цаашдаа ашиглалтын зардал нь хэр байх юм? А тэрийг ашиглах одоо засвар үйлчилгээ хийх зардал нь хэр байх юм? Тэгээ бүгднийг тооцоолоод цаашд 30 жилийн хугацаанд энэ одоо замын маань өөрийнх нь одоо тэр 30 жил болох өртгөн одоо хэд байх юм гэдэг тэрийг аль болох бага хэмжээгээр зардлыг гаргахаар тийм одоо юм уу санд болгож тавьж байгаа. Сая түрүүн бас хэлсэн нөө 60-ад онд одоо хийгдсэн гүрүүд одоо аюултай байгаа тэ ашиглах болохгүй гэж. Бас тийм биш. 1990-ад онд, 2000-ад онд, 90-ад онд хийгдсэн гүрүүд ч гэсэн бас анх одоо гүйцэтгэлийнхаа явцд муу хийгдснээс болж одоо бас ашиглагдахааргүй болсон ч юм уу тийм. Тиймэрхүү ашиг одоо гүрүүд бас байгаа гэж. Замын эвдэрлийг багасгахын тулд олон улсын туршлага судалж туршилтыг хийж байгаа гэдгийг холбогдох албаныхан хэлж байна. За тэд эвдэрл үүсэх шалтгааныг ингэж тайлбарлаж байна. Авцмын хагар хүчлээ хагарлаар бол бороо ус одоо цасны чийг орсоос нэвдэрдэг. Эний хагарлыг яаж багасгахгүй гэдэг битум тал дээр нь судалгаа хийж байна. За битум асуулт ойцонд орж байгаа дүүрэнч материалууд судалгаа хийж байна. Энэ талар бол одоо бас ахиз гарч байгаа талууд байгаа. Манай улсын хувьд замын мэрэгчлэлтэй ажилтан бэлтгэж анханасаа барих замаа нарийн төлөвлөж чанартай барих хэрэгтэй гэдгийг гадны улсууд зөвлөж байна. За ингээд тул чарлахтай тоног төхөөрөмжийг оруулж ирэх хэрэгтэй гэж онцлсон.